Чи хэн ч байж мэднэ чи хаалга тавьчих чи. Хөөш. Яас. Аваач. За за. Яа да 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 да. Би чи шидэж. Чи яах гэж манайд ирсэн бэ? Шидэ шид. Өөрөө өөр чи юу тэрэгтэй байгаа юм. Хийхгүй би юу гэж автрахыг чамайг. Одоо надад аймаар зодолтой яа. Тэгээ яах юм бэ? Арга байхгүй нааш. Цаашаа хараа. Эхлээд чи алга, би дараа алга. Чи ч одоо яах юм бэ? Аа, хаагур чи хаагур яваад ирсэн ба чи хаагур явсан ба чи хаагур байгаа ба чи хаагур тэрээд ирж байгаа ба чи хаагур тур тур алга чи хаагур. Чи чи тэр дүүдээ хэлээрэй мэдэв үү? Гадуур тэнэ гэрч тогтохгүй байна заа. Хэлээ би одоо орж ирэхлээр жинхэнэ а хүний ёсоор жинхэнэ би тэрэнд одоо. Чи хэлж чадахгүй. Би чад би ингэж хэлнэ. Хүн ахта дээд захтай гэчихээр чи хаачин дээр гэж хэлнэ би. За тэгвэл яг тэгэж хэлээрэй. Хүн ахта дээд захтай гэчихээр хаачин дээр хүн ахта дээд захтай хүн ахта дээд зах хүн ахта дээд захтай. Сайн уу ахаа? Үгсний чи сайн уу гэж. Мөсөн дээр мөнгө хая гэчихээр. За яасан шалгалт аймаар болж шүү. Харин тийм ээ, багш наርስтай аймаар юм. Йоо аймаар чи ямар шалгалтай? Би юу? Яана би хоосон цаас өгсөн шүү дээ. Юу гэж байгаа юм бэ чи? Надаас хуулсан л гэж хэлнэ дээ. Аа, сайн байна уу? Өөрөөс чи нэг юм асуух гэсэн юм аа. Энтэй уулзсан. Одоо энд гомо хүмүүс амьдардаг уу? Юу гэнэ? Уучлаарай, энд гомо хүмүүс амьдардаг уу? Би яаж мэднэ чи? Аа, за уучлаарай, би хүн андуурсан юм шиг байна. Давай. Авгаагаас асуугаад. Ань би. За та бүхэн манай эртний түүхийн музейг үзэж сонирхож байна. Одоо бүгд цаашаа явж сонирхоцгооё. Яана яадаг яадаг би бар хагадаачлаа би бар хагадаачлаа яана. Үгүй эгч та яаж байгаа юм бэ? Чи манай хамгийн хуучны бар шүү дээ. Йой би энэ чинь шинэ гэж бодож үхлээ айлаа штэ. Йой хөл ядраад байна. Энэ сэнтий дээр чи жаа суугаад хөлөө амраагаад байвал. Йой. Хүүй та бос наа чи манай богтааны сэнтий. Чи одоо юу сүртэй юм? Ирэхлээр л босч л доо. Хүй, гэрийн түлхүүр. Юу гэрийн түлхүүр? Чи яаж байгаа чи алтан тайзан дээр гарцаа зогсож байгаа юм чи? Жүжиг эхлэх болоогүй байна. Жүжиг гэж маш сонинтой. Би жүжигт тоглох болсон. Яаж тий сэлээсэр хүн. Гол дүрийн жүжигчин машин төв шуудангийн урд гацсан байна. Үгээ цээжилсэн. Маа гомбо. Энэ чиний сэлэв. Гэж жүжиг эхэллээ. Маа Ай миний үгийг хичээгээрэй дээ. Сандар гомбо момбог нь бомбо. Хоош. Хэл бэлчих халтар уу? Ямар муухай амны бэлэглэхгүй чи. Юу шомбо момбо сэлэв чал өөр юм байхгүй чи. Маа гомбо энэ чиний сэлэв чи. Тэр тэр чи. Чи намайг жүжигчингээ шууд авчвал яах юм? Маргаашаас жүжигчний эхнэр гэж орно чи. Чи үз чи нүүр нэг. Шомбо эхнэр сэлэв гэж чи. Маа гомбо энэ чиний сэлэв. Маа гомбо энэ чиний сэлэв. Маа гомбо энэ чиний сэлэв шүү. Маа гомбо энэ чиний сэлэв. Маа гомбо. Үгүй худлаа чи хэллээ шүү дээ. За. Аа гомбогийн сэлэв. Баярлалаа. Маа гомбо энэ чиний сэлэв. Чиний шүү. Хөш. Маа гомбо энэ чиний бомбо. За, Хөлөө. Аа. Би нөө загвар өмсдөг охинтой чинь танилцсан. Ямар нөгөө топ мод уу? Юу мод? Юу юм бэ? Юу гэсэн бэ чи сая? Топ мод. Яа, чи нээрээ загварын талаар ямар ч ойлгохдоггүй байх юм аа. Топ шоп гэж. Аа. Shop shop юм. Тэр охин чинь би шууд тэгээд л унагаачихсан шүү дээ. Тийм үү? Утсаа өгч. Би шууд ярья. За, тэр шоптойгоо танилцуулна шүү шээ. Тэгнэ тэг. Том багт. Дуудаж их. Ядч чадмаар ярь. Оп байна байна байна. Сайн уу? Сайн. Санаж байна уу? Санаж байна. Хайртай юу? Хайртай. Суух уу? Сууя л даа. Чи хэн бэ? Одоо чи бэ юу болж байна? Харин юу болж байна вэ? Одоо би өөр гайхаад байна. Би ч Зохион уулзмаар байна гэж одоо. Ямар сонин юм бэ? Улаан тэмцээн дээр одоо чи тэр Батболд Тэмүүжин гэж хоёр хүүхэд үлдээгээ үст. Тэгсэн шүү дээ. Нөгөө Батболд нь алга болоод Онон гэж ороод ирсэн байх юм. Тийм шүү дээ. Тэгвэл яг шүүгч гэж ойлгож байгаа юм тийм биз дээ. Шүүгч гэж байх хэрэггүй л байхгүй юу? Ингэх юм бол би бол тэгж л бодож байна. Энийг эрт эсэргүүцэх хэрэгтэй. Сүүлийн уралдаан тэмцээн дандаа юм заваан юм болж байгаа байхгүй юу? Харин тийм. Энэ шүүгээд байх ямар шаардлага Тийм шүү дээ. Ерөөсөө явсан дээр юм байна би. Тийм, Ингээд учуурганд нь хүүхэд оруулж ирээд ямар шаардлага байд юм чи одоо. Тэгэл янз янзын одоо энэ оролцуулж байгаа хүүхдүүдийг ч гэсэн бодож юм байна шүү. Тийм ээ. Үгүй одноо. Энэ өчигдрийн банди одоо чамайг тэвэрчээд уйлаадсан уу дуулаадсан уу? Үгүй эхлээд тэгээ чи би уйлаад байгаа байх гэж бодож байсан чи дуулж ирсэн юм байна шүү дээ. Тийм үү? тий. Тэгээ зовлонтой юм аа. Одоо 3 минут тэврээд тайвны тухай дуу дуулчихаар чи одоо тэврүүлсэн чи ямар 2 оноо тавилтээ шүү дээ. Эцсийн нүрэндээ 4 оноо тавилаа шүү дээ. Үгүй тэр тэгээд одоо танай хамаатан уу? Үгүй ч. Өө энэ ч одоо би танай хамаатан юм болоо гэж бас 2 оноо яа тавилаа. 5 оноо тавьсан шүү дээ. Яа тэгж За, сайн байцгаана уу? Оо сайн. За, сайн байна уу? Ядарч байна уу, гайгүй юу? За, харсан уу, харсан уу? Миний хүүг харсан уу та нар? Тэмүүжин. Аа, за та тасархай байгаа үстэй. Миний хүүхдтэй уралдах хүүхэд байна уу? Аа, энэ аав нь юм уу байсан шүү дээ. Аав нь ерөөсөө уулзна гэвтэн, унтна гэвтэн, унган одоо бүх юм хийхдээ. Айхтар авьяастай хүн байсан шүү дээ аав нь. Та нар ядарч байна. Би нэг аяа шөл мөл хийгээд та нар. Юу гэсэн үг юм бэ? Хүний хүүхдийн төлөө ингэж болсон юм байна чи. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна. Өөрөө шүүгч нь үү? Биш ээ, би тэр түрүүлж яваа хүүхдийн ээж нь байна. Тантай харьцахгүй. Хөөш яа. Хөөш би нэг тэдэн хуушурч хийлгээд ирье. За Зүгээр зүгээр. За. Хуушур мушур байвал өөрөө хичээл ирээ. Энэ уус соёлын газар бидний хуушур үнэртүүлээд байгаа. Чамд авчрах гайгүй. За Зохион байгуулагч аав манайхан хөдөлж байгаа сценарийг өгсөн. Тэгэхээр миний Сэтгэл нь хөөрч. Сайн байна уу? Сайн байна уу та? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Сайн байна уу? За сайн байна уу? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Өөрөө энэ тэмцээний спонсор нь уу? А үгүй яа нэг та намайг буруу ойлгож байгаа шиг. Би сая 3 дугаар түүвэрт орж ирдэг Ононгийн менежер нь байна. Оо, та энэ Чи байхгүй. Та нар бас Яахаар тэр хүүхэд нэгдүгээр түүвэрт уучаад гуравдугаар түүвэрт бид ороод ирдэг. Та нар бид нар яах гэж энд сууж байгаа гэж бодож идэв. Үгүй чи бас та нар бас хүүхдийг одоо дуу харсан байж магадгүй чи. Тэгэхээр заваан юм та нар дандаа Би бас сэтгэлээ ямар ч юмд нэг авилгал мавилгал хээл хахуулгүй байж үзээч та нар ч юм. Юмных нь хэл хахуул. Та нар болио тий яах гэж энэ хүүхдийг оруулж ирсэн болиоч та нар. Миний бас би бас сэтгэлээ Авьяасанд арын хаалга байхгүй. Над арын хаалга байхгүй. Би хэлэхгүй. Эндээс гарч үз. Үгүй би сэтгэлээ бас дутуу илэрхийлсэн болов уу гэсэн Юу вэ? Юу гаргаж ирээд юунд оролцуулах гээд байгаа юм бэ? Чи болиоч чи одоо. Үгүй зүгээр одоо шулуухан ярья л да. Та хоёрыг хэн нь шийдэх үү? Чи шийдээ чи шийдээ шийдмээр юм гараад ирж штэ наа чи. Ой, одноо чи эмэгтэйгээрээ шийдэлтэй. Чи шийдээ чи надаар шийдүүлэх гээд байгаа юм ямар сонин юм бэ чи. Үгүй чи хоёр яриад байгаа юм адилхан юм байгаад байгаа юм шүү наа. Одоо тэгэл би дунд нь алцганаад байж штэ. Тэгээд нэг жоохон За за ах минь тийм байхгүй. Тэмцээн уралдаан болж та эндээс гар. Миний гараа. Тэмцээн уралдаан болж гар. За уучлаарай эвгүй байдал гар. За. Одоо энэ чинь нэрээ мөнгө төгрөг хэрэгтэй шүү дээ. Хүний амьдрал шүү дээ. Чи шийдээ чи өөрөө шийдээ чи хүн Тэгээд одоо шийдээгүй хот гарч явахгүй л юм даа. Дууддаг нь байхгүй. Тэгэхээр ерөөсөө ийм шүү дээ. Би зүгээр Одоо болиоч ээ би битгий гэж хэлсэн шүү дээ. Би шударга хүн битгий хүнийг янз бүрийн юмд оролцуулах гээд та нар. Болиоч ээ юунд оролцуулах гээд байгаа юм бэ та нар одоо хүн хэлээд байгаа чи хэрэггүй гэж хэлж шүү дээ. Боль боль ерөөсөө боль наад асуудлаа юм чинь. Би бас энэ тэмцээний чинь бас ингээд сэтгэл санаагаар шүүх гээд бас мэрийж бичээгээл энд бас нэг ажил хөдөлмөр хийгээд шинэ ойртой нойргүй хоноод бас явж ил байна зүгээр. Ерөөсөө нойр хүрчлээ унтлаа би. За тэгэхээр чи бид хоёрыг шийдчихье гэсэн үг шүү дээ. Харин тийм ээ тийм ээ. Хөөрхий хүн ядраад унтчихлаа шүү дээ. Сонсоогүй байгаа. Тэгэхээр энэ миний зүгээр сэтгэлийн илэрхийлэл юм шүү. Юу Ямарваа нэг хэлэл хахуул биш. Энэ хүнийхийг урд нь тавьчих те. Тийм. Зүүдэндээ авчихгүй те. Танай хүүхэд чинь хэн билээ? Онон. Онон. Би энэ нэг хөдлөгч хүнтэй нэг уулзаа. Аа за. Юм тавьчхаад явчлаа шүү хөө. Яах гэж тэгж идэв бэ? Одоо яах гэж тэгж идэв бэ? За, тэгэхээр хүүхдээ ямар ч гэсэн бэлдүүлчихлээ. Тэгээ ер нь бас бид нар залуу улсууд бас том юмыг бас нэг жаахан анзаарахгүй өнгөрөх юм биш үү? Одоо бас бид бас анзаараагүй юм байл үү дээ одоо. Яг л тэгээ хүний чинь бас ухаж төнхөөл эвэл янз бүрийн юм авьяас гарна штэ хүнээс чинь бас. Тэгээ би танд хэлсэн штэ хэрэггүй гэж, тийм биз дээ. Хүн хэлээд байх чи одоо ингээд унтчих хойгоор янз янзын юм шургуулсан ч болж шин. За, тэгээд яг юу шүү дээ. Бид гурвын хооронд боллоо гэж юм уу? За, тэгсэн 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 тэгсэн. Үзэгчид ээ, та бүхнийхээ энэ өрөөнд түмэн амар амгалан айлтгаж, та бүхний хүсэн хүлээж байсан Авьяас 2005 улсын уралдааны маань финалийн шалгаруулалт эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн тэмцээний шүүгчдийн бүрэлдэхүүн. Манай тэмцээнд хот хөдөө сумдаас оролцсон нийт 1000 гаруй оролцогчоос авьяас ухаанаараа шалгарч үлдсэн шилдгийн шилдэг хоёр залуугаа та бүхний өмнө өргөхөд бэлэн болж байна. Нэг дугаартаа оролцогч Тэмүүжин, хоёр дугаартаа оролцогч Онон. Эрхэм хүндэт үзэгчид ээ, Аль хөгжөөр дэмжье. За, окей шүү. Хой хой хой. Энэ хүүхэд хаанаас гараад ирчихв? Байсан байсан. Хүүшээ энэ урд тойруудад ерөөсөө харагдаагүй шүү. Байсан байсан, та анзаарахгүй байгаа. Энэ олон нүд юу гэж худлаа ингэж яах вэ? Чи аль зэнданаас бууж ирсэн суумаа ч юм бэ миний хөө? За, тэмцээний та юу яриад бай? За, юу яриад байгаа юм бэ? За харахаас намайг хянаж гэнэ үү? Ийхүү манай эхний шатны тэмцээн эхлэхэд боллоо, эрхэм хүндэт үзэгчид ээ. Тэгээ би микрофоноо Онондоо шилжүүлье. За, ингээд би өөрийнхөө зохиогоод өөрөө хөгжим дараад өөрөө амьдаараа дуулах дуугаа та нартай сонирхуулъя. Би хамтлагийнхаа найз нартай ирсэн чинь манай хамтлагийнхаа. Үжиж болно шүү. Чамайг би явсны дараа хичнээн хайртай Буруу харсан байж тээ тоглооч. Юу болоод байгаа юм бэ? Яагаад? Үнэхээр сайхан дуулаа. Та яагаад тэмцээн өмүүлээд Та нар чи солиороогүй үсттэй, энэ чи одоо юу болоод байна вэ? Энэ чи манай рок попын ярьдаг үсттэй амьд дуулна, үхсэн дуулна гээд энэ чи бүр нас барчаад дуулаад байгаа юм шүү. Суу суу суу. Би өмүүлээ. Үгүй та нар ойлгож байна уу чи? За, суу битэд өмүүлээд ийшээ суу. За яг чихэн амьд дууг сонсгоё заа юу. Минийхөө. Тайван Тэмүүжин гүрий Тэмүүжин. Минийхөө амьд дуу. Тони Брэкстоныг дуул. Жан Клауд Ван Дам хоёрын хоёуланг нь дуул. Амьдаар нь дуул. Сонс. Эцэг шүдтэй өмүүлээрэй. Сонс. Би дүлийхөө. Хар. Сохоргүй. Дуул минийхөө. Аа, чимээгүй байгаарай. Юу сонсогдохгүй нэ? Then I find myself in time of trouble, most Americans to me, speaking the word of wisdom, let it be. Then I broken heart to people living in the world's agony. They will be nice, let it be. Let it be, let it be, let it be, yeah, let it be. Whisper all the wisdom, let it be. Баярлалаа. Харуу. Тэмүүжин. Баярлалаа. За, ингээд шүүгчдийн өгсөн үнэлгээг сонирхъя. Тэмүүжинд өгсөн үнэлгээ 2 3. Ононд өгсөн шүүгчдийн үнэлгээ 5 5. Баярлалаа. Үнэхээр өндөр оноо авлаа. Хөөе хөөе, яагаад байгаа юм бэ та нар? Юу болж байна чи түр түмэн нүдтэй түмээ байгдаа чи 50 нүд харсан байгаа юм тамина. Юу болоод байгаа юм бэ? Миний ярьж байгааг сонсохгүй байна уу та нар? Аль наад. Энэ одоо ямар зовлонтой юм бэ? За, ойлголоо, ойлголоо. За, баярлалаа. Гүй ийм байхгүй юу? Давчаарь шүү, давчаарь шүү. За би бүгдийг хэлж шүү харин. За бүгдийг сонслоо. Ёстой хүн. За баярлалаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ манай хоёр дугаар шатны тэмцээн эхлэхэд бэлэн боллоо. Одоо та бүхний өмнө дуу бүжгийн Пунтаа хамтлагийн бүжигчдийн хамт Онон маань гарч ирэхэд бэлэн боллоо. Эрхэм хүндэт үзэгчид ээ алаг ташиган үхтээ хөгжөөн дэмжи хар Онон. Зэгчтэй жадамхар. Баярлалаа. Үнэхээр хүч хөдөлмөр сэтгэл гаргасан гэдэг нь харагдаж байна. Онондоо баярлалаа. Энэ одоо морио могой юу? Юу вэ энэ одоо? А? Яг үнэнийг хэлье би. Манай нохой ч ингэж бие засдаггүй. Үнэн шүү. Хайр сайхан бүжиг, хайр сайхан хөгжим. Жалам харыг өстой шалтан шар болгоо авчлаа. Суугаач шүү дээ. Миний хүү бүжиглүүл. Хүүхдүүдийн төлөө гэсэн эцгийн хайр энэрэл ямар их байдгийг та бүхэн Миний хүү бүжиглэ. Ингээд тайзнаа Тэмүүжин гүрээ. Гадаад бүжиг бүжиглэ. Тэмүүжин Үзүүлээд өг. Чи юу вэ? Мафийн дотор орж гараад юу яа? Баярлалаа. Ой, ой, Джексны ээж. Ой, Майклийн ээж. Манай муур ингэж яад үхсэн шүү. Зүгээр үү? Sorry. За та За сэтгэлээ бариарай. Цаашраарай. Шүүгчдийн үнэлгээг сонирхоорой. Сэтгэлээ бариарай. Тэмүүжинд өгсөн шүүгчдийн үнэлгээ. 3 4. Ононд өгсөн шүүгчдийн үнэлгээ. 5 5. Баярлалаа. Чи юм яаж байгаа юм таац бай хөөш. Юу яасан? Юу яасан чи яаж шүүгээд байгаа юм? Шүүж шүүд юм. Өө чи юм шүүж чаддаг юм аа? Хөлөөс барьж хам цаваа алчих шүү чамаа бид. Чи яасан айхтар? Юу айхтар гэж чи үзэхгүй чи. Хөөш. Би үндэсний бүжиг үзээд байгаа биз чи. Боломжоор л Оноог тайлаа. Юу Одоо чи юм тэр одоо Аваа чи гадна. чам за би чамайг сумын төвөөс гаргахгүй ална заяа чи. Хээ хөөш чи ирснээс хойш юм боллоо мэдэв. Чи ирээд бүхэн болооч энэ чи хүүхэд уралдаж байна ойлгож байна хүмүүс. Хүмүүс энэ чи хүүхэд шүү дээ хүүхэд уралдаж байна. Ой. Джексны ээж. Би чамд нэг юм хэлэх үү? Чи юу хэлдэг чи? Чи ерөөсөө Чи юу хэлдэг юм бэ? Чи юу ярьдаг надтай? Нааш. Let's dance. Let's dance. Юм ойлгогдож байна. Ойлголоо. Одоо энийг аваад эндээс хүүхдээ аваад алга бол ойлгосон. Бид хоёрын сөөдрөн зүлдэхгүй байхаа. Эх жил уулзъя. Баярлалаа ахаа.. Таныг санана шүү. Үүшээ ийм юм байдаг юм уу? Оо, байдаг юм байна. Ээж! За яасан? Юу яасан гэж? Юу бүжиглээд байгаа чи? Чи юу дуулаад байгаа чи? Дарга дарга юу бүжиглээд байгаа чи? Чи гिचээхгүй яасан би чам мэри мэри гэж хэлсэн биз дээ. Одоо эндээс хурдан алга бол зай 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 зай. Ээж, та юу яриад байгаа юм? Юу ярих гэж чи? Та яагаад юм өөр болчихов? Яач вэ? Би хичээсэн шүү дээ, бэлдсэн шүү дээ ээж. Чи харин ёстой айхтар авьяастай хүүхэдтэй уралдлаа байна. Тэгэхгүй яа чи? Үгүй чи надад нэг оноо дутсан шүү дээ. Нэг оноо чи би өгнө мэдв үү? Минийхөө хоёр өрөө байр гэдэг чинь тийм хямдхан олдог боорцог биш шүү. Яваач. Аа, юу. Оо, тий дөнгөж сая тэмцээн дууслаа. Оо, танай хүү төрүүлсэн. Мундаг. Ярихгүй алсан алсан. Оо, өөрөө дуулж өөрөө бүжиглэсэн тий. Оо, надад дуу за гэлээлээ гэлээлээ. Тэгээ та нааш яриад яах вэ? Тий өөрөө одоо гүүгээ таньж байгаа. Ямар юм ч орооцолж та. Аглуу ахаа, би өөрийнхөө авьяасыг дэндүү мэднэ. Би авьяасаа дэндүү мэдэрнэ. Надад нэг юм бодол төрлөө, та туслаарай заа юу? Би 40 мянган хүний суудалтай стадион тайлан тоглолт.